Шинжлэх ухааны технологийн сургуулийн салбар бизнес удирдлага хүмүүнлэг сургуулийн аялал жуулчлалын менежмент мэргэжлийн танилцуулгыг хүргэж байна. Аялал жуулчлалын салбар нь манай улсын эдийн засгийн тэргүүлэг салбаруудын нэг бөгөөд цаашид хурдтай өсөх хандлагатай байна. Тус салбар нь дэлхийн эдийн засгийн 10% нийт ажлын байрны 10 гаруй хувийг эзэлдэг байна. Аялал жуулчлал төдийгүй бусад үйлчилгээ бизнесийн салбарт ажиллах өргөн боловч хөрөнгө чадвар сайтай мэргэжлүүдийн тоонд зөвөөсөөр тооцогддог. Мэргэжлийн хичээлүүдийг англи хэл дээр өргөсгөхөс гадна хичээлүүдийн хөтөлбөрүүд нь ACBSB олон улсын маглан итгэмжлэлийн байгууллагаас маглан итгэмжлэл хийгдсэн байна. Япон улсад 1 жилийн хугацаанд цалинтай мэргэжлийн дадлага хийхээс гадна дадлах хийх хугацаанд өөрийн хилний чадварыг цэцэрлэх болон тухайн улсын соёлоос суралцах боломжтой. Мэргэжлийн дадлага амжилттай хамгаалж ажил үргээ сайн гүйцэтгэж чадвал төгсний дараа Япон улсад үнцэн ажилтнаар ажилд орох боломжтой юм. Үнцэн ажилтнаар орсны давуу тал нь ур чадвараа дэвшлүүлэхээс гадна өндөр цалинтай найрсаг бүтээлч хамт олон дунд ажиллах болно. Монгол улсын ихтэй сургуулиудын аялал жуулчлалын менежмент чиглэлээр суралцдаг оюутнуудын дунд зохион байгуулагддаг грант тур тэмцээнд жил бүр амжилттай хүлэн оролцож байна. Суралцж буй хугацаанд намар, хаврын улирт нэгээс дээш курсын аялалд хамруулан Монголын үзэсгэлэн газраар аялдаг бөгөөд энэ нь курс дундах харилцааг бэхжүүлдэгээр бусад мэргэжлэр суралцж буй оюутнуудаас илүү давуу талыг олж авдаг байна. Нарсаг хамт олон мэргэжлийн багш нарыг хүргэж буй чанартай мэдлэгийг та бүхэнд хүргэх гэж байгаадаа манай мэргэжлийн хамт олон болон оюутнууд таатай байх болно. Та бүхнийг манай мэргэжлийг сонгон суралцна гэдэгт итгэлтэй байна.